Шинэ 7-ны мэд хүргэе үзэгчтэй Тэгрийн цаг мэдээллийн хөтөлбөр даваа гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Анхаарал хандуулна. Эхний мэдээ Хүсгэд аж ахуйн яам үндэсний статистикийн газраас хамтран жил бүр зохион байгуулдаг мал тоолго өнөөдрөөс Дархуул аймагт эхлэж байна. Мал тоолгын ажилд аймаг сум багаас томилогдсон комиссийн ажиллаж байгаа бөгөөд энэ жилийн мал тоолгыг Хонгор сумын 2 дугаар агийн малчин Батөчрийнхээс эхлүүлсэн юм. Хонгор суманд 16 чиглэл 60 гаруй тоологч ажиллаж байна. За Монгол улсын хувьд мал тоолгыг жил бүрийн 12 дугаар сарын эхээр зохион байгуулдаг уламжлалтай. 5 хошуу малаас гадна гэрийн тэжээвэр амтнд тодруулал гахаа дахиа нохоо зэргийг мөн тоолдог. Манай улсын эдийн засгийн гол салбаруудын нэг мал аж ахуйн салбарт малын тоо толгой өсөлт бууралт, сүргийн бүтэц гарсан өөрчлөлт, бүтээгдэхүүний хэмжээг тооцох, мал аж ахуйн салбарыг хөгжүүлэх талаар төр засгийн бодлого боловсруулах, хэрэгжилтийг дүгнэхэд шаардлагатай мэдээлэл энэхүү тоолгын үр дүнгээс гарган авдаг байна. За энэ жилийн мал тоолгыг нэгдсэн журмаар Хонгор сумаас эхлүүллээ. Аймгийн статистикийн хэлтс хөдөө аж ахуйн газар Хонгор сумын засаг даргын 5 газрын төлөөлөөс бүрдсэн мал тоолгын комисс Хонгор сумын 2 дугаар огийн малчин Батөчрийн малыг тоолж эхлүүлснээр аймгийн мал тоолго эхэлсэн юм а. За тус сумын 2 дугаар огийн малчин Батөчрих энэ жил 842 хонь 240 яма 130 үхэр 70 адуу нийтийн 1232 тоо толгой мал тоолууллаа. За 2015 оны жилийн эцсийн мал тоолго хашаа хотын тоолго эхэлж байна. Тэгэхээр манай Дархуул аймгийн хэмжээнд 2014 онд 324.2 мянган мал тоологдсон. Үүний 173 мянган Хонгор сумын тоологдсон байгаа. Тэгэхээр энэ жилийн мал тоолгыг Хонгор сумын 2 дугаар багийн иргэн Батөчрийнхаас эхэлж тоолгын ажил эхэлж байна. Энэ жил бол гол нь яг тавил малыг хүмүүс тоолуулахдаа бүгд одоо тавил малын эзэн маллагч хүн иргэд нь бэлтгэсэн байх ёстой. Тэгэхээр энэ жил одоо өнтэй сайхан үйл болж байна. Тэгэхээр малчт маань мал нь одоо олноор өсгөл тугай гэж байна. Энэ одоо 4 төрлийн мал байна да. Энэ жил одоо нэг 840 гаруй хойно байна, 240 гаруй ямаа байна. За нэг 100 гаруй нөхөр байна, нэг 100 гаруй адуу байна да. Тэгээ нэг гаруй толгой малтал байна. Тэгээ нээний үйл одоо сайхан үйл болж байна. 100 зүгээр яхан гантай байсан намлууга сайхан болоод сайхан үйл болж байна да. Тэгээд одоо 15 оны мал тоолгыг өнөөдөр эхэлж байгаа юм байна орондоо яа тэгээд одоо манай сум өнөөдөр манайхаас ингээд тоогоо эхэлж байна да. За ер нь одоо урд дууныг ингээд харьцуулаад үзэхдээ энэ үйл одоо гайгүй болчих болов гэх тийм одоо ер нь төсөөл байна шүү дээ. Ер нь олонний яриас сонсоод байх одоо настаа буурлууд ярих чад бас гайгүйшгүй үйл болчих байх л гэдэг юм байна. Хаварж яхан зүтгэж мэднэ л гэдэг юм байна шүү дээ. Тэ. За Хонгор сумын 2 дугаар огийн 14 оны мал тоолгоор 128.8 толгой мал тоолсон. Монгол улсын хэмжээнд 1500 гаруй багаас дөрөвт малынхаа тоо толгоор ордог. Ер нь бол Хонгор сумын ихэнх мал манай 2 дугаар багтар байдаг юм а. Өнөө жилийн мал тоолгоор бол ер нь жаахан зундаа гантай байсан учраас зах зээлд борлуулалт их байгаа. Ер нь бол өнгөрсөн жилийнхаа дүн багцааны гарах байхаа. Хонгор сумын тухайд аймгийн хэмжээнд хамгийн их малчин өргөтөө олон малтай сум юм. Энэ өвлийн өнтөө сайхан давж малын хорогдлого байхын төлөө өвлөлтийн бэлтгэлээ малчид сайтар базаасан гин 16 чиглэлд 66 тоологч ажиллаж малын тоолгын ажлыг богино хугацаанд үнэн бодиттой гаргахаар өнөөдрөөс тоолгын ажилд орлоо. За нөгөө төгөөр малчид жил бүр малаа тоолуулж түүнийхээ ашиг шимийг хүртэж өрхийн болоод аймаг орнуудын улсын хэмжээнд өөрсдийн зүгээс үр ашиг шимийг нь хүртээсэр байгаа. За гэвч Хонгор сумын 2 дугаар огийн малчин Батөчрих 6 жил дараалан 1000-аас илүү тоотолгоо мал тоолуулж байхад сум орнуудгаас эхлээд төр засгийн урамшуул ирдэггүй тухайга учирлаж байсан юм а. Мянгат башны болцол хангасан ч сумын сайн малчин гих алдраач аваагүйг нь за энэ тухай тус сумын засаг дарга болоод холбогдох удирдах ажилтнууд анхааралтай авч урд өмнөх жилүүдэд авах боломжтой байсан авч чадаагүй шагнал урамшуул зэргийг нэгтэлж үзгээ ярилцсан юм а. Одоо үзэгч та бүхэндээ энэ өдрийн эсрэг үнцэг мэдээллийг хүргэе. Төр захиргааныхаа байгууллагаар үйлчлүүлэхтэй цайны цагаар очиж болохгүйг хязгаар тогтоосон мэдээлэл гаргасан гинэ. Учир нь жинхэнэ амжаагүй шинэхэн тамгын газрын дарга цайны цаг болсон бол аймгийн засаг даргын тамгын газрын үүдээр нэг ч хүнийг оруулж болохгүй гэжээ. Үүнийгээ захирамж тушаал биш мэдээлэл гэж тайлбарлаж байгаа ч энэ нь гаргасан цаг минутаас эхлэн биелэгдэж байгаа нь гайхалтай. Тэр гаруй сүлээ болоод цааны цагаар авахгүй бэлтгэж байна гэсэн хамаагаар хүн дээр болооч.
За өнөөдөр Дархан хотод солигдмол үйлдэл хур тунц орохгүй ч аймгийн засаг даргын тамгын газрын ойролцоо үдийн цайны цагийн үеэр тэнгэр бүрхэг иргэдэд хүндрэлтэй байна гэж цаг агарын мэдээ тааламж өгөрчээ. Учир юу гэвэл солигдмол үйлшигээ хаврын тогтворгүй тэнгэрийн аашаагийг үзүүлж байгаа орон нутгийн эрх мэдлийн төлөөх санал суудлын төлөөх тэмцлээс үүдэн гарсан гэмээр сонин жигтэй зүйлийг жинхэлж амжаагүй тамгын газрын даргын үүргийг төр орлон гүйцэтгэгч Сүхбаатар харуул хамгаалтынхаа үүрэг даалгавар өгчээ. Тэрээр аймгийн засаг даргын тамгын газрын харуул хамгаалтын ажлыг чанаржуулан боловсон хүчтэй чадахжуулж аль бие осны ажил болох өглөөний 8-аас өдрийн 12, үдээс хойш 13 цаг 30 минутаас 15 цаг 30 минутаас бусад цаг үед нутгийн удирдлагын ордонд албан хаагчдаас бусад иргэдийг нэвтрүүлэхгүй байхыг мэдэгдэг гэсэн албан тоотыг харуул хамгаалтынхаа үүрэгдсэн байна. Үүнээс үүсгэж төр төмөр нүрээ иргэдэд үзүүлээ гэдэг л болж байна. Хойноос ирээд хот минийх, хотонд ирээд хонь минийх гэдэг ардын зөрүүгтөө өөрийнхөө хүсэл зорилгыг нийцүүлэн гаргасан зүйлээ тулган шаардаж байгаа нь төрийн үйлчлэгээр чанар хүртээмж хэрхэн байгааг эндээс тодхон харж болно. Харуул хамгаалтын албыг чанаржуулсан гиснэн Сүхбаатар гэгч төр орлон гүйцэтгэгчээс өмнө ямар ч чанаргүй боловсон хүчтэй чадахжуулан гиснэн тус нутгийн удирдлагын ордонд ажиллаж байгаа төрийн албан хаагчид нь ямар ч чадахгүй болж байгаамаа. Дөрвөн аймгийн тамгын газар маань иргэд үйлчлэх одоо албан ёсны байгууллага. Тэгээд иргэд үйлчлэхийн цагийн хуваарь дээр сахимжил гараагүй л дээ. Зөвхөн миний хувийн сахимжил гараагүй л дээ. Зөвхөн миний хувийн одоо тамгын газрын зүгээс шийдвэр гаргаад энэ одоо жоохон юм хэсэгтэй бай. Төрийн албан хаагчиг одоо иргэдэн бас дүүжлээ авч орж идэг хүмүүс жоохон одоо зохион байгуулалт эмчсийн асуудлыг шийдэх гэргүүднээс угаасаа нэг батгацсан ажлын цаг байгаа шүү дээ. 8-аас 12 цаг, 12 цагаас 11:30 хүртэл цайны цаг, 1:30-аас 5:30 хүртэл ажлын 8 цагийн. Энэ хүрээнд цайны цагаар одоо иргэд одоо бус хүмүүсийг одоо дээш нь гаргахгүй, дундуур нь холбоохгүй 15:30-аас хойш бол угаасаа бүх одоо иргэд бас оруулахгүй. Шаардлагатай тохиолдолд үгээр одоо онцгойч асуудал гарна шүү дээ. Тийм тохиолдолд тухайн одоо иргэд маань одоо хариуцсан хүнтэйгээ холбогдох хүмүүстэй холбогдоод одоо ингэж оруулж болно гэсэн ийм шийдвэр гарсан байна. Иргэд төрийн албан хаагчтай бас ялахгүй гэдэг нэгс төрийн албан хаагчтай тоглолтоо одоо хувцас одоо харилцааны соёлч юм энэ дэр бас тоглолтоо зүйлүүд байгаа. Ер нь бол энэ асуудал одоо имлээд гайгүй болж байгаа. Анх бол намайг ялцрахад бол ялгах юм байхгүй болсон тий. Тэгэл одоо иргэдний яваад байгаа мó төрийн албан хаагчны мэргэжилтний яваад байгаа мó ерөөсөө нэг ялгаа зааг байхгүй бас одоо л ихэд бас гайгүй болж байгаа. Ер нь тэгээд цаашдаа одоо манай аймгийн иргэд маань энэ тамгын газрын үйл ажиллагаа холбогдлолтой манай мэргэжлээс ямар нэгэн өөрсдөө зөв бас харьцсан, зөөс үйл гаргасан ийм асуудлын бол шууд одоо над дээр ирж өөрчлөлт гаргаж болно шүү. Цайны цагаар гарахгүйгээр ажлаа өргөжлүүлээд явж байгаа төрийн албан хаагч өрөөндөө иргэдийг хүлээж авахар бол яг нь цайны цагаар. За онцгой ажлын ачаалтаа тийм үед бол нөхөр тухайн албан хаагч модод харуулт хэлээд нөгөө иргэнийг дээш оруулж уулзна. Сая бол бидрийг оруулсан гэж төвд мэдээлэх нэг бол үнэхээр оруулсангүй одоо бид нар дээр одоо иргэний танхимаас дуудаж ийн одоо мэдээлэл авах гэж гэдэг үгнээс одоо тэгээд энэ асуудал цааш дээр нь анхаараа. Энэ одоо хайгаанал бүгд анхаараа. За сүлээтэй гэж Монгол гайхамшигыг магтсан үг моотонд ороод байгаа бол энэхүү тушаа шийдвэр нь мэдэгдэхгүй зүйлийг иргэд солиотой шийдвэр гэж хүлээж авч байна. Иргэдийнхээ өмнө нээлттэй байх төр захиргааны байгууллагын цайны цагаар далимдуулан хаалгаад тас түгжиж албан хаагчдад түгжээтэй нутгийн удирдлагын ордондоо чадахжуулах юм гинэ. Цайныхаа цагаар өлсөн гизээ цадтах байтал төр орлон гүйцэтгэгчийн үүрэг гэд өрөөндөө чадахчиж чанарчаад суух төрийн албан хаагч даанч олдохгүй үзээ. Мэдгүй надад хаалга оруулахгүй л шүү дээ. Захирамж уншуул үзүүлнэ гэдэг захирамжаач үзүүлэхгүй л байна. Таны ууцх том байсан уу яг энэ дотор? Энэ дотор алга байна. Гараа авч байна. Цайны цаг гэл тэгж байна. Хөдөө гаднаанаас ирээд ингээд бас яваад яг л хүлээлгийн танхимдаач оруулахгүй шүү те. Мэдгүй сая 12 цаг болчиход гэсэн үггүй оруулахгүй л байна ямар ч гэсэн. Ер нь хүлээлгийн танхимд ороод хүлээж явах нь зүйтэй өстэй. Ер нь өрөөндөө байхгүй ч гэсэн. Одоо тэгээ хүлээжлэх хэрэгтэй гэж танхим байгаа шүү дээ. Тэнд нь ороод байж ивэл болон зүгээр л байх. Тэгээд оруулахгүй юм шиг байна. Энэ захирамж ер нь хэр нийцтэй гарч байна. Мэдгүй би үзсэнгөө олж харсан ч юм уу үзүүлэхгүй л байна. Ер нь цаашаа ийм байвал ямар хөө санаг. Хэцүү юм байна шиг тэрний оронд хүн хүлээж авахгүйгээ бичил юм шүү. Хэцүү юм байна шиг тэрний оронд хүн хүлээж авахгүйгээ бичил юм шүү. Нийслэг хэмжээнд бүхэл төрлийн байгууллагууд ийм л байдаг гэсэн тайлбар хийсэн. Дэг журам тогтоож хувцлаж ёс зүйн талаар авах арга хэмжээгээ өөр хэлбэрээр авч болох ч иргэдээ ийм байдалд оруулж албан хаагчдаа дэг журамд оруулна гэвэл сүн далааг юу вүлээ сүмбэр уулыг ямар байхад вүлээ гэдэг шиг үлгэр болж байгаа юм. Албан хаагчдынхаа хувцаслалт харилцааны соёл дутагдлыг нэг нүдэрээ үзэж чадхаа байсан Сүхбаатар даргын энэхүү шийдвэрэн ч мэдэгдэхгүй, тушаалан ч мэдэгдэхгүй, мэдээлэл нь харин маш түргэн биелээ олж хаалга янтан түгжиж байгаа төрийн албан хаагчд нь хүртэл гайхаж байсан нь харагдсан. За тиймээс иргэд би нутгийн удирдлагын ордон гих сүржин нэртэй газараар үйлчлүүлэх гэж байгаа бол цагаа сайн хараараа өвлийн хүүтэн гадаа барьж зогсоод юу гэхв өөрийн чинь төлөө ажиллах төрийн байгууллага чинь төмөр нүрээ гаргаж хаалга түгжиж эхлэв байна. Тэгрээ цаг
мэдээллийн хөтөлбөрийн 5 гаругийн дугаарт анхаарлаа хандуулж үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш шинэ мэдээлэлтэй иргэн уулзлаа. Түр баяртай.